одоо эмийн үн бол асар өндөр байгаа. Одоо бид нар ковид дээр энэ мэдсэн шүү дээ. Ковидын үеийн дагуу явсан тэр ремдесивир гэдэг хамгийн гол эмийг бид нар 160 мянган төгрөгөөр полконыг хэрэглэсэн. Яг шууд худалдан авалт хийгээд яамнаас зохион боглоод аваад ирсэн 38 мянган төгрөгөөр буюу 4.2 дахин хэмжээ өндөр авирдж болж байгаа хэвгүй. Тэгэхээр энэ заалт бол айгүй чухал. Сая ингээд ер нь ахмадууд ингээд ярахаар ер нь судалгаач гисэн байлаа шүү дээ. Тэтгэврийнхээ баг 3/1-ийг нь эминд өгчөд байгаа. Тэгэхээр бид нар ахмадуудаа яаж тэтгэвртэй үлдээ гэж одоо бодлого барий гэвэл эми үнийг л ярахаас аргагүй болж байгаа. Тэгэхгүй бол эн чинь үнтэй эминд одоо хамаг тэтгэврийн ахмадуудын мөнгө ингээд яваад байгаа. А энэ дээр байгаа тэр гадаадын одоо байгууллагууд байгаа үйлдвэрлэгч чанартай юм болгон хямд юу үнтэй байдаггүй юу үн багтай юм байгаа. Жишээлбэл Novartis компани юм гээд бид нар 2 жил ярьсан. 2 жил яриад 21 нэр төрлийн юм оруулж ирсэн. Энэ 1 долларын үнтэй юм. Бүх юм хатуу стандарт мөрддөг орны чанар сайтай юм ийм үнтэй гэж болж байгаа. Тэгэхээр энэ нэмийг бид нар оруулж ирээд одоо үнгүй юм гээд сумдууд аптекар аймгийн аптекар хэрэглээд эхэлсэн байхгүй. Энэ бас л нэг үр дүн байгаа. Төрөө бас тэр чин зөрг сайд хэлсэн олон улсын байгууллага нүүбийн хүүхдийн байгууллага дээр чинь бэлхэн платформ байж байгаа. Эндээс нь одоо юу гэдгийг шаардлагатай буура өгчлөлтөй ядуу янз бүрийн улсууд чинь эмээ захиалаад аваад байгаа хэвхэв үү. Тэгээ манайх энд яагаад ороод эмээ авч болохгүй гэж. Тэгэхээр энэ бол маш юм чухал заалт. Тэгэхээр энэ дээр нэг юм худалдан авалтын асуудал гарч ирэх байх. Энэ дээр нь тусгай одоо засгийн газар дээр ч юм уу яриад энэ худалдан авалтыг нь яаж ямар байгууллага яаж зохион байгуулах юм? А хэрвээ бэлэн жишээ гэх юм бол тэр ковидын үед хэрэгэлсэн худалдан авалтын жишээ байгаа. Хуулийн одоо гаргалгаа. А дээрэс нь ер нь бол энэ эмийн энэ худалдан авах юм хангын нийлүүлэлт байгуулга энэ төр бол ер нь бас энэ заалт орчиход бас нэлээд одоо асуудлыг шийдээд явчнаа гэж бодож байна. Тэгэхээр энэ дээр бол манайхан одоо дэмжиж өгөхийг хүсэж байна.